Бахмуул аймгийн Шарингол сумын 2-р 10 жил үзүүлж байна. 1998 онд төрлөг сургуулаа төгссөн эрхэм та бүхнийгээ нэгэн үед хамт төгссөн амт найзууд багш нартайгаа 5-р дай орчин саатан морилж амтд хоол, ориоглон дарс, болор хундгаа жингэнүүлэн тулгаж хамтлаг дуучдын дорогод уунд бүжиглэн цэнгэж нэгэн үчиг эзээч мартацгааргүй өмжөө хийг хүрч байна. Шинэ оноо хамтдаа өгдөж шилдгүүдээ тодруулах мөнгөн шинэ жил 2018 оны 12-р сарын 8-нд Тэнгис кино театрын урд байрлах KFC-тэй байрны 3 давхурт амттай Корей ресторан болох болно. Такс 100 мянга. Дахуул аймгийн Шарингол сумын 2-р 10 жилийг 1998 онд төгсөгчдийн шинэ жил.